За сайн бацхан уцалаасаа та бүхэнд дэлгүүр өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр Америкаас нэгэн бараа ирсэн маань миний өгсөн хүлээсэн Nintendo Switch-ийн дараагийн загварлах OLED модель маань ирсэн. Тэгээд өнөөдөр я хамтдаа unbox хийе гэж бодлоо. Ингээд шууд unbox хийцгээе. Чэтэн тоглоомуудтай хамт бас тахилсан. Дарисэжтэй. Роботын зурга, Forklift, Dollhouse, Super Robot Wars 30 жилийн энэ тоглоом байна. Тэнтрэг туршиж үзэн мэдээч. За тэгээд хөөлөх юм уу? За ингээд хамаагүй өмнөх загваруудаас хамаагүй жижигхэн хайрцагтай болсон байна. Энэ ч бараг дээр баг. Тэгээд мэдээж цагаан өнгөтэй. Энэ дэм нь болохоор Metroid Dread тоглоомтой хамт зэрэг гарсан болохоор юм өнгөтэй байгаа. Тэгээд сериал дугаар нь за ингэ шууд бодож үзцгээе. За цагаан өнгөтэй Joy-Con юм маттай өнгөтэй байна. Joy-Con-ууд маань. За тэгээд мэдээж Switch-ийн маань таблетний өөрөө хэрэгтэй юм. За энэ бол дээгүүр юм хуулахтай байгаа. Танаас өвөл төрөөс уулахтай юм гэж байсан. За тэгээд type C зэрэглэгч. Тэгээд мэдээж хамгийн том өөрчлөлт нь бол бас энэ хөө хойдлын table top мод дээр тоглоход юм хойдлын төсвөр нь хамаагүй том болсон байгаа. За одоо өмнөх цаврын switch тавьцуулах юм бол төсвөр нь юм жижигхэн. Тэрний хад micro SD card нортог. Юм жижигхэнээс бол одоо илүү тохиромжтой том болсон. За тэгээд за хэрцэн давшаа юу гэх юм бол HDMI залхуур. За тэгээд зөвлөгч адаптер. Тэгээд Joy-Con grip гараа хийдэг. Тэнд тоглох зориулсан. Тэгээд Joy-Con strap буюу энэ нэг юм дангаар нь тоглож байгаа тийнийгээ хийж бугандаа зүүлдэг. За тэгээд цагаан өнгөтэй док. За Metroid Dread M-ийн стилийн энэ цагаан өнгөтэй док. За тэгэхэд бас нэгэн давуу тал нь гэх юм бол энэ чэний энэ лангийн оролттой болсон байгаа. Тав харагдчих байгаа бол лангийн оролттой HDMI AC адаптер энэ бол байсан. Тэгээ кулинг систем нь арай сайжирсан шиг энэ доторх нь юм классик ялцсан хар өнгөтэй. За тэгээ өмнөх загварын Animal Crossing Switch дээр байсан. Юу гэх юм бол лангийн оролт байхгүй энэ зүгээр HDMI USB тэгээ AC адаптер байна. Цэнгэлжих нь төнгөт одоо дээр нь болохоор USB нь байхгүй нь. USB-ний чанаа 2 шиг USB-тэй. Энэ чанаа лангийн оролт болсон байна. За тэгээд асааж үзцгээе. Тэтгэлийн төвчлөрд энэ асааны дугаар чангална.
цаа зүүн тарах товч. За мэдээж асаахын тулд Joy-Con-уудаа хийх ёстой. Хэн хэлтдэр тоглодог хүмүүсд бол хамаагүй том дэлгэцтэй нь бол хэлт мэдэгдэж байна. За ингээ хэлээ сонгоно. Улсаа сонгоно. Accepting. За миний өмнөх switch-тэй харьцуулах юм бол дэлгэцийн хэмжээг нь иймэрхүү. Дэлгэцнүүд байнг боддоор харах юм бол хамаагүй том, тэгээ өнгөлөг. За энэ чинь код юм. Тэгэхээр хамгийн анхны тоглоом бол Metroid Dread тийг хийж үзэхээ.
За өнгө нь бол боддоор маш гоё харагдаж байгаа. Тэгэхээр ийм хөөс бас гоё зураглалтай тод өнгөөр харагдаж байна. Vibrant color гэдэг тод харагдаж байна. Дэлгэцэн хэмжээнь бол яг гар handheld mode дээр тоглоход бол бас том жижиг нь бол хилт харагдаж байна. Docked mode дээр бол мэдээж адилхан. За тэгээд миний өнөөдрийн бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.